За, сайн байцгаана уу? Намайг Оргодлын Адьясүрэн гэдэг. Би техник технологийн политехник коллежид автомашины засварчин мэргэжлээр төгссөн. Одоо үргэлжлүүлэн автомашины механик мэргэжлээр суралцж байгаа. За, би одоо дадлагын газруудыг танилцуулъя. За, энэ бол манай дадлагын газар. Одоо энд компьютер уншилгаа байна. Одоо би компьютер онцлогоо хийх гэж байна. За, энд болохоор одоо түлшний даралтын хэлхэний хавхлагын хэлхээ тасарсан байна гэж гарч ирж байна. Алдаа. Одоо эндээсээ өгсөн алдаагаа буцаагаад одоо ингээ алдаа байхгүй. Сенсорын мэдрэгчийн хоёр үзэж байна. Гал хамгаалагчдыг шалгаж үзэж байна. Одоо гал хамгаалагчид ингэ болоо. За, энэ бол гагнуур шалгах төхөөрөмж. Энэ бол осциллограф, долгион ялгаруулагч. Үгүй, давтамж ялгаруулагч юм биш үү. Тэгээ одоо энэ дээр бол янз бүрийн төхөөрөмж нь машин техник дээр ашиглаад тэр ашиглаж байгаа юмныхаа давтамжийг хэр гарч байгааг нь шалгаж харж болдог. За, одоо машины явах үедээ ингээд онцлогоо хийнэ. Одоо бол туяаг шарын нэрийг шалгаж байна, хөдөлгөөн орсон. Эвдэрсэн гэмтсэн нэг болны эвзэнийг шалгана, таан болно. Болоодын цөлөгчийг шалгаж байна одоо. За, одоо бүгдээр явах үеийн онцлогоо хийнэ. За, та бүхэн манай мэргэжилтэй танилцлаа. Манай мэргэжлийг сонголт хүн бүхэнд нээлттэй байдаг шүү. Баярлалаа.